Сайн байцгаана уу хүмүүстээ. Өнөөдөр бүгдээрээ Балархай гişгийн үүрэгтэй танилцсан. За үүнийг үзэхийн өмнө 35 үсгийн ангиллаа эхлээд сэргийн санаа цагаан толгой үсэг маань 35 үсэгтэй. Энийг дотор нь эгшиг үсэг 13 байдаг. Гэгүүлэгч үсэг 20 байдаг. Тэмдэг үсэг 2 байдаг юм аа. За эгшиг үсгээ дотор нь бүгдээрээ үндсэн 7 эгшиг А, Э, А, У, И, Ү, туслах 6 эгшиг Яе, Ёо, Ю, Хаси, Иргүй. За гэгүүлэгч үсгийг маань дотор нь эгшигт гэгүүлэгч буюу Монгол баавар гэсэн үгэнд ордог. Им, ин, гэ, ил, бэ, вэ, ир гэсэн 7 гэгүүлэгч байдаг. За заримдаг гэгүүлэгч цоожоо цусаа тушаачих буюу цэ, жи, зэ, ис, дэ, тэ, че, иш, хэ гэсэн гэгүүлэгч байна. За онцгой 4 гэгүүлэгч маань гадаад үгэнд ордог байгаа. Кино, фото, фабрик, шчүрс гэсэн үгнүүдэд ордог шүү дээ. За яагаад эгшигт гэгүүлэгч гэсэн бэ гэхээр өмнөө буюу хойноо ямагт эгшиг авдаг учраас эгшигт гэгүүлэгч гэж нэрлэдэг шүү хүмүүстээ. Заримдаа эгшигтэй, заримдаа эгшиггүй бичигддэг учраас заримдаа гэсэн гэгүүлэгч гэдэг. За тэгвэл Балархай гişгийн тухай бүгдээр үзье. Яагаад гэвэл монгол хэлэнд үгийн 1-р үеэс хойш орсон богино гişгүй цөм тод биш балархай хэлэгддэг. Ийм учраас үгийн 1-р үеэс хойш орсон богино гişгийг балархай гişг гэнэ. Зөвхөн богино гişг шүү хүмүүстээ. Урт хос гişг тод сонсогддог байна. За хуулж бичээд Балархай гişгийн дагуур зураарай. Багш та нар нэг өгүүлбэр авч ирсэн байгаа. Эрдэм сурахад ихээхэн төвчээр зүтгэл хэрэгтэй. За үнийг хуулаад ичээрэй. Эрдэм сурахад ихээхэн төвчээр зүтгэл хэрэгтэй. Үеэр таслаа сайн бодоорой. Эрдэм гэдэг үг маань 2 үе бол задарч байна. Эрдэм. Сурахад гэдэг үг маань 3 эгшигтэй учраас 3 үе бол задарна. У, А хоёрын дунд нэг гэгүүлэгч байгаа учраас эрийн өмнөөр уйлна. 2А богино гişгийн дунд хэ гэгүүлэгч байгаа учраас хэгийн өмнөр уйлна. Тэгэхээр 3 үе болох нь. Ихээхэн гэдэг үг маань ихээхэн. Балархай гişг нь байна уу сайн ажиглаарай. Төвчээр гэдэг үг маань 2 үетэй байна. Төвчээр. Зүтгэл гэдэг үг маань 3 үетэй байна. 2 үетэй байна. Зүтгэл. Хэрэгтэй гэдэг үг маань 3 үетэй байна. Хэрэгтэй гэдэг. Өмнө бид нар үеэр таслах журмаа үзсэн шүү дээ. За би та нарыг Балархай гişгийнхаа дагуур зурсан байхаа гэж бодож байна. Одоо шалгаарай. За эрдэм гэдэг үгийг 2 дугаар үе Балархай гişг. Сурахад гэдэг үгэнд 2 дугаар үе, 3 дугаар үе маань Балархай гişг. За ихээхэн гэдэг үгэнд тэгвэл 3 дугаар үе маань Балархай гişг байна. За төвчээр гэдэг үгэнд Балархай гişг байхгүй. Яагаад гэвэл үгийн 1-р үеэс хойш урт гişг орсон байна. Зүтгэл гэдэг үгэнд Балархай гişг байна. Үгийн 2 дугаар үед байна. За хэрэгтэй гэдэг үгэнд мөн 2 дугаар үе маань Балархай гişг байна. За та нарыг Балархай гişгээ зурж чадсан гэдэгт багш нь итгэж байна. За Балархай гişгийн үүрэг 3 янз байдаг. Ишигжүүлэх, зөөлрүүлэх, ялгаах. Өмнө нь бид нар энийг тус нь үзсэн байгаа. За ишигжүүлэх үүрэг. Ишигт гэгүүлэгчийг ишигжүүлнэ. Монгол баавар гэдэг үгэнд орсон 7 гэгүүлэгч үсэг байгаа. Хоошид бид нар 4-нд хэрэглэхдээ 7 гэдгээр нь таньдаг болон шүү хүмүүстээ. За 2 жишээ. Хавар гэдэг үгийн
А балархай гişг нь ишигт гээгүүлэгч эрийг ишгчүүлсэн байна. Хэлбэр гэдэг үгийн балархай гişг нь ишигт гээгүүлэгч Б ба эрийг ишгчүүлсэн. Хуудам гэдэг үгийн А балархай гişг нь ишигт гээгүүлэгч эмийг ишгчүүлсэн байна. Нутаг гэдэг үгийн А балархай гişг ишигт гээгүүлэгч Г-г ишгчүүлсэн байна. Энийг бид нар бичихдээ эхний хоёр үгийн 7-доор нэмэх нь 7, нэмэх нь ишигтэй гэж багш нь дөрмөө томьёолсон байна. 7 гэдэг нь ишигт гээгүүлэгчийн араас ишигт гээгүүлэгч оруулаад ишигч хэрэглэнэ. Бид нар мэддэг шүү дээ. За сүүлийн хоёр үг нь 9-дээр нэмэх нь 7. Тэнцүү нэмэх ишигтэй гэсэн байна. Энийг тайлбарлавал заримдаг гээгүүлэгчийн араас ишигт гээгүүлэгч оруулаад ишигч хэрэглэнэ гэсэн дөрмийн шаардлагаар ишигчүүлэх үүрэгтэй бичигдсэн байна. Хоёрт харга нь заримдаг гээгүүлэгчийг ишгчүүлнэ. Цоожоо засаа тушаач гэдэг үгэнд ордог 9 гээгүүлэгч. За энэ маань заримдаа гişгтэй, заримдаа гişггүй ордог шүү дээ. За жишээ нь бусад гэдэг үг нь А балархай гişг маань Д заримдаг гээгүүлэгчийг ишгчүүлсэн байна. Нөхөд гэдэг үг нь Ö балархай гişг маань Д заримдаг гээгүүлэгчийг ишгчүүлнэ. Бичиж гэдэг үгэнд И балархай гişг маань Ж заримдаг гээгүүлэгчийг ишгчүүлсэн. Олдоц гэдэг үгэнд О балархай гişг маань Д ба Ц балархай гişг маань Д ба Ц заримдаг гээгүүлэгчийг ишгчүүлсэн байна. За энэ сэдвийн слайдыг тогтоож байгаад бичиж аваарай. За тэгвэл одоо энийг бүгдээрээ дөрмээр тэмдэглэхдээ 9-дээр нэмэх нь 9, нэмэх нь ишиг буюу заримдаг гээгүүлэгчийн араас заримдаг гээгүүлэгч оруулаад ишигч хэрэглэнэ гэсэн дөрмийг тэмдэглэж байна. За тэгвэл балархай гişгийн зөвлөрүүлэх үүрэг. Нэгдүгээр дан гээгүүлэгчийг зөвлөрүүлнэ. Жишээ нь сонин гэдэг үгийн энэ зөөлний тэмдэг И балархай гişг нь энэ гээгүүлэгчийг ишгчүүлж байна. Зөвлөрүүлж байна. За харив гэдэг үгийн И балархай гişг нь эр гээгүүлэгч зөвлөрүүлж байна. За цохиж гэдэг үгийн И балархай гişг нь Х гээгүүлэгчийг зөвлөрүүлж. Барилга гэдэг үгийн И балархай гişг нь эр гээгүүлэгчийг зөвлөрүүлсэн байна. Мөн эл гээгүүлэгчийн шаардлагаар эл гээгүүлэгчийг ишгчүүлж байгаа шүү. За хоёрдугаар давхар гээгүүлэгчийг зөвлөрүүлнэ. Жишээ нь тархинд гэдэг үгийн И балархай гişг нь эр Х гээгүүлэгчийг давхар зөвлөрүүлнэ. Салхи гэдэг үгэнд мөн адилхан И балархай гişг нь эл Х гээгүүлэгчийг давхар зөвлөрүүлсэн байна. За горих гэдэг үгэнд И балархай гişг маань эр Х гээгүүлэгчийг зөвлөрүүлнэ. Оргил гэдэг үгэнд И балархай гişг маань эр Г гээгүүлэгчийг зөвлөрүүлсэн байгааг сайн ажиглаарай. За дэлгэцээ тогтоож байгаа, төр зогсоож байгаа дөрмөө тэмдэглэж аваарай хүүхдүүдээ. За одоо ялгаах үүрэг талаар тайлбарлах гэж байна. За нэгдүгээр хоолын Г авийг хэлний Г авианаас ялгана. За жишээ нь баг, баг. За энэ А балархай гişг маань хоолын Г-г ялгаж байна. За булаг, булаг. Булаг гэдэг үгний А балархай гişг маань хоолын Г-г ялгасан байна. За хоёрдугаар хэлний үзүүрийн Энэ авийг хэлний үгийн Энэ авианаас ялгана. Жишээ нь сан, сан. Сан гэдэг үгийн А балархай гişг маань хэлний үзүүрийн Энийг ялгаж өгч байна. Он, он. А балархай гişг маань хэлний үзүүрийн Энийг ялгасан байна. Хан, хан. А балархай гişг маань хэлний үзүүрийн Энийг ялгасан байна. За үйл үгийг нэр үгнээс ялгана 3-дугаар. За жишээ нь харах нэр үг байна. Хулганы
нэг төрөл шүү дээ. Харах балархай агш маань харах гэсэн үйл үгийг ялгаж өгч байна. За бүрх малгай нэрэг бүрэх гэдэг балархай агш маань үйл үг илэрхийлж байна. Үйл үгийг ялгаж байна. За дөрөвдүгээр оноос нь нэрийг ерийн нэрнээс ялгана. За багш нь жишээн дээр тайлбарлавал илүү ойлгомжтой. Жишээ нь гэрлийн аав, гэрлийн утас солив. За гэрэл гэдэг үг ээтэй бичигдсэн байгаа учраас бас томоор хэлсэн байна. Энэ бол оноос нь нэр. Оноос нь нэрийг балархай шиг гээдэг байна. За гэрэл гэдэг үг маань бидний амьдралд хэрэглэдэг чийдэнг монголоор гэрэл гэж хэлдэг. Энэ маань ерийн нэр болох нэ. За дэлгэцээ төр зогсоож байгаад энэ дүрмүүдээ бичиж тэмдэглэж аваарай хүүхдүүдээ. За одоо бүгдээрээ хамтдаа хуулж бичээд балархай агшгийн үүргийг тайлбарлаарай. Самбар, охин, өвөл, хавар, дархан жижигээр бичсэн байна. Дархан томоор бичсэн байна. Тугал гэсэн энэ үгсийг хуулж бичээд балархай агшгийн үүргийг тайлбарлая. За гэхдээ эхлээд багштайгаа хамт уншаарай хүүхдүүдээ. За самбар гэдэг үгийн балархай агшиг Б эрг гүйгүүлэгчийг хишгчүүлж байна. Хишигт гүйгүүлэгч Б-ийг хишгчүүлж байна. Хишгчүүлэх үүрэгтэй байна. За охин гэдэг үгийн балархай агшиг ийм Х-г зөөлрүүлэх энийг хишгчүүлэх үүрэгтэй. За өвөл гэдэг үгийн балархай агшиг элийг хишгчүүлэх бас элийг хишгчүүлэх үүрэгтэй. За хавар гэдэг үгийн балархай агшиг эрг гүйгүүлэгч хишгчүүлэх. За дархан гэдэг үгийн балархай агшиг хишигт гүйгүүлэгч энийг хишгчүүлэх үүрэгтэй. Дархан гэдэг томор бичсэн балархай агшиг оноос нь нэрийг ялгах үүрэгтэй. За тугал гэдэг үгийн 20 дугаар үеийн балархай агшиг хишигт гүйгүүлэгч хоолын гийг ялгах хишигт гүйгүүлэгч элийг хишгчүүлэх үүрэгтэй байна. За эдгээрийг та нар тогтоон бичиж аваад багштай явуулаарай. Мөн өөрсдөө сайн уншиж ойлгоорой. За энэ удаа багш нь даалгавар өгсөнгөө дараагийн удаа бүгдээрээ хамтдаа үгэн дээр ажиллаж үзье. Энэ маань шинэ хичээл учраас эхний удаад ингээд дуусгая.